stupid. Jesus. Say healing doors, no, sir. Be gigs. So, did you hear him? Let's go. Doctor, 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 well done, fuckers! In him, bed. Yep. Opama? Hey, that's me, man. That woman is gone. We won, guys. You fucking fat fuck. You fat fuck. You fat fuck. You fat fuck. You fat fuck. I don't know. I would have chocolate. Yeah, I don't have the first aid kill them. Nick first aid, they are huge. Yeah, Nigel. The best I bought that through the Sata or Hung order. Be fat, here be yes, and order. That's called that. Fatness hats in your charm. Sahata. Tahaus, Daniel. Ah, Tahats in your. Show the best if you haven't suited him. I'm gonna take the hockey not though. Би яц бодсон урдаа эсвэл хойно явахгүй зэрэг зүгээр нэг стор руу орсноо зүгээр шууд дөлөө олцдаг тийм хаа нүдэрээ ажилт төгөлдөө хаал олсноо ахаа нэг пиршиг авъя ахаа наахаа Энэ хүн 100-аас жижигхэн байх ахаа 8 пиршиг авъя би ганцаараа идэв бүгд юм ахаа нэг шоурстай бодоо Аха, нэм пэршиг би ганцаараа бүгдийг нэгтмээр байна. Нэг үзэмний шүүс. Аха, үзэмтэй надад яаж вэ? Аха. Эгчээ. Уртлаач. Заа гээд энэ чигээ соолын нөхч. Захирал ирэх гээд энэ хурдлаач ёо. Нэг шоуста бодаа. Захирал ирлээ хурдлаарэ. Засалгаа дуусна ёо. Хурдлаач. Захирал ирээд менедик ёо. Сургуулаа шогох гээд энэ гэлцээ. Ийм нэг цаас гарч чадахгүй. Ой, засалгаа дуусна ёо. Хаа дөө. Ой, куй дэрчээ! Куй дэрчээ! Заасага, ийшгэ! Куйгэрэ! Ороорэ натруга! А нэг энэ зэтсэн. О, но. Өмдө цаашаа куугд үлдээ. А тийг барь ячих шиг байна. Ардээ. Дэшиг аа явчих дээ. Хойноос дээ. Энэ медкет энэ медкет энэ тийм. Окей би медкет нэг. Нөгөө Аню байж чи. Тэгээ би энэ клотик авах. Медка Аню хочсон очка хөөд өгч юм. Тий харин гээ дуучка өрөлт нь Аню өрөлт. Хойн чи байна. Ой мата. Беста. Беста. Screams. Are they those guys? Hold on. When they enter, I'll check the action. Yeah. There are arts to play. It's literally impossible to kill, man. This is so cozy. Dude, I'm too fat. What the fuck? Be my boss, Harry. Stay. Сэмбэно. Заа чи хаалт өмнө гасууд. Хархан харлаж байна уу? Би бүх хоолой өөрөө идчихсэн. Гүгрэ, барай даваа. Керам. Окей, let's go. Ой, за за за, наа дөрүлгөр. Энэ хөрүлгөр. Нуух, нуух, нуух. Ээ, нуух. Иш. Би мапас дахиад түлэх гэж байгаа юм шиг санагдаад байна. Эрт сайн биш. Эрт гээ алга болоо. Юу бий? Аа нүжаа уур. Би жоо өөр чи болохгүй би мапас түлгэж унгаах гэдэг юм. Кайсер чамд юу явчих шүү. Баяр та би явлаа. Игаал. Түшгөө өштүүлэл яах вэ? Баяр та малаа. We won the game. We did 31, man.
Хоолнуудаа яах вэ? За бид ч юу. Окей, тавчад дараа. Окей, бид хэвчээ, бид хэвчээ. Окей, окей, окей. Дараа нь уцгай, уцгай. Тэгээ би хамгийн зүйл. Put the fuse in. Дараа, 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 дүшүү. Окей, уцгай, go. Физик хасигрэ. Yes! Yeah, boy! We did it! Yeah, boy! How is it? We fucking did it! Oh, where is your mom?